Пиротогийн давлалт. Овог шаалт аваад үтсэн байгаа дөрөв бол тэрүүний хаалтын гартай суларч орж ирсэн. Ашвалын хуралт явлаа. Тэр алтаас бутууд хуурсан. Дөрөв дээр нь хурлаар мөнгө нгаасан Ашвал. Залуучуудыг талд дээр тоглуулах шаардлагагүй. Цэн дээш нь болохоо. Хаалтыг дээгүүр тогтолж байна. Мураачихын ямар Сурлын сүүлийн хоёр тоглолтын дээр бол яг шимбэр дээр тоглож байна. Нараас Пирото. Хамгаалах тойрхон байна да Батсүг. Дараа дараагийн өдрүүд дээр ер нь плей-оффын чат руугаа ойртох болоо да. Эний бол Мураадчхан гэж одоо хоёр тоглож ирсэн. Залуучдыг бол нэлээд гоё хаалхан гарах тоглолтоор дээр тоглолтод 2-2-оор явуулж байна. Амралтын өдрүүдээр. Дөрөвдөр хавлт өгсөн Ямдавгийн ололт мөнх өргөл агаад оноо авсан. Захын халтур гараад дотоод эсэрсэн шиг. Жиром. За хордоо хоёроо яваасан. Асал баригдсан гэх. Тэ. Яг чигийг авсан. Мураажхан амжилт төлөж авлаа. Давтгоо. Цэрматрын хаалтнаас гарах гэж үзсэн та шовгон дээр унсан. Тэдний. Тэгээд Япон тоглогч гэдэг л ашиг согтсон байгаа. Амд дотгоо явсан. Төгөлдрийн дотгоо. Метр 60 хаалтны өндөр 3 метр өдөрч таваашвал. Пирото Ашвал гараад тод эсэрсэн гурвлаа. Гараа ицсэн байгаа энэ удаа жоохон дарж давах байх. Мураачхан амжилттай өдөж авсан намд утгоод мөнх өргөний хууралт. Жиромын хууралт хаалт оромжтой болсон урд шамга оромжтой. Цэний бишээр явлаа. Хуурсан хоёр хаалтны харлаасан. Хаалтны харын зэн дээр онгоцлаа. Ганцрын облтоор арын дотгоо сонгосон оног авлаа. Цэрэнбаатар Пиротог сонгорсон. Гой давжгаа давуулт байна. Сулган давуултан дээр яхамда Батсүг. Төгөлдрийн давуулт. Яа, Батэрдэн дахиад сул руу оруулсан. Мураачханы дотгоо Ямнаг хамгаалалт хөдөөрөө даатсан Пирото. Хүн сайн таттай да Мураачхан дээр хоёрын 19 зин дэвж товхоныг зогсоосноор Пиротогийн өдрөө татсан. Моксеныг харж байгаа хэрэгтэй. Моксеныг харж байгаа хэрэгтэй. Явлаа. Хураад төгсөд ийсэн Моксен. Моксен төгсөд явсан. Эхний жилдээ мөнгө медаль өгсөн бол нэгээс царстай мөнгө медалийн гүг үзэж байлаа. Энэ жил Алтанбаас хичээтэй медалийн гүг тоглолтыг хийж байна. Мөнх хэрэглийн давлалт. Жиромын дотгоо. За одоо хурд хоёрыг хааж эхэлж байна. Дэлгүүний алт оромжтой өдсөн. Дараагийн мөнгө дэлгүүний алтны дээгүүр зогч явах юм аа. Гурвар явлаа. Яа, бас сайн авч тийм содмог аваад ирлээ дэсийн дээш нь аваад дөрөв дээр Пирото тоглох нь явнаа. Төгөлдөр яа, зүгэн зөв төгдөд байдаг. Анх их орхон байна. Төгөлдрийн давлалт. Пиротогийн тоглоо намхаа алтраж өгдөлсөн. Бас буцаж ирсэнгүй. Пиротог Цэрматрын давлалт. Ашвалын тоглоо. Ям дав гой суудаа. Хамгаалт оромжтой болсон. Хоёр дээр хурдтай холболт өгсөн. Алтны гартай тоглоод оруулсан. Жиром Ашвалын дадлалт. Ганцэр холболтоор Пирото. Лойс Пирото. Цэрэнбаатрыг сонсож. За өмнөх хааж утгүйгийн тоглоом дээр ихэд бас голдуу зэрэгтэй бас Батэрднийг бас энэ үе дээр гаргаж ирэх 3 гол үе. Жиромын хамгаалалт. Араас Мураадчханы тоглоо явсан. Довтгооны шугам үшгжээ Мураадчхан. 14 Модор эрдний давлалт. Тэргүүний довтгоо хаалтны гар байгаа хаа. 3 жил дараа авраг аваад 23 онд 20 онд 23 онууд бас авраг авчлаа. Бас тэр нь сүүлийн хоёр удаа залуучдын улсын авраг аюултай давалттай. За анх хоёр Моксын хоёр байх нь бол бас л давалтад аюултай шүү дээ. За хоёр дөрвсөн довтгоо төгөлдөр хурдтай довтгоо үүсгэсэн. Төр болдын давлалт. Хоёрын жиром явсан. Хурдаа, хоёр араас хураад магдаа. Мурад чанаа төгөлөж авсан сөрөг тулханд Ашвалын тулхаа Ашвал дээр хаагаа төгсгөл явдаа. Гандлын зинээ биш. Ашвалын хаад дээр төгөлдөр. Жиром. За. Гараа ивчжээ энэ татхад хамаагаад нунжээ. Бүлэг авсан довтгч хийгээл авсан. Энэ цаг үед тусал онцгой голоод авсан юм дээ. Эрчим бүлэгээс дараалан хөрөл авч байлаа. Араас Пирото. Халтад дундаар алдцаа. Хай. Гоё давж байгаа. Гоё орж байгаа бол тийм аа. Кошикова дотгонд явсан. Хоёр хат оновчтой. Сул мөг явахаас өөр сонголт байсангүй. Пиротог нөхөө. Ангчрын асуудруулсан хамгаалт оновчтой. Кошикова. Аа, хоёроо. Хоорондоо контактлчлаа. Хорны алдаагаар тэр болтой давлалт. Батэрдний алд сулруулсан. За, араас далтаар исэн мөнгөөр Кошикова дотны юусан алтнаас харагдаа. Кошикова. Тэр ойр доноо аваагүй тоглогч байна. Талдал дээр давуу тулталд тоглох дээр нөлөөтэй тоглодог. Гурван тоглогч, өндөр довтхоны гурван тоглогч. Оноо явуулчих юм да. Модор Эрдэнэ хаасан Кошиковаг довтхоныг алдар ирснээр 13 болоо. Пиротог давуулт. Тэр болд хоёр дээрээсээ явууллаа. Ашвалын хууралт. Гэхдээ хөрөл төрүүлж явах бах. Хөрөл төрүүлж тоглох бах. 14:30 минутаас Мегастар старт могоос цувралын 3 дахь тоглолтоо хийх болно. 17 цагаас Хоббис Минтанатгийн тоглолт маргааш болно. Бацүх амжилт үлдэж авсан. Мураачханы тоглолтоо Цэрэнбаатарын алтар суураад орсон. Хоёр дээрээс Пирото Мураачхан содруулсан хамгаалтаас орчлоо. Араас цэн дэвш явна. Мураачхан уурсан алтнаас ойлгоод авсан. Дөрөв дотхоныг явуулдаггүй. Ай, дөрвөний алд урд мөнх хэрэглийн хамгаалтнаас орсон эрэгтэй тоглолтын дээр ховор архаар алд байна. Жиромын дотгоо явдаа. Мураачханыг явуулдаггүй. Харьцан гүйцэл харагдаж байна. Нэгдүгээр мөг ороод ирлээ. Мураачхан нуталсан. Ойрт туллаа. Дэлгөөний давдалт. Хоёроор Ашвал. Ашвал. Уурсан. Төмөг олсон хаалтууд торуулсан. Довтгч чиглэлийг авсан байгаа юм. Анх удаа гаргаж тоглож байгаа манай мэдрэл Жиромын хувьд. Намайг да ард намайг явуулсан. Модон гэдэг тохиолдолд Пиротогийн давдалт. Шүгд дуурсан тоглож явах хэрэгтэй. Акад намайг да ард намайг явуулаад төгсгөл хийсэн. Дараасан намайг нөхрөө яваад төгсгөл явуулж байна.